Зүүн талын мөгийн засуулууд сонсоо. Бүрэн эрхтэн Монгол улсын Монгол улсад хүрээцэн даншиг наадмын хүчээ бүхийн баруун талын дагвар магнаад Говь-Алтай аймгийн Дарь сумын уугуул Төгрөг сумын харьяат даншигын өсөх тэр начин Гантулга манлайлан дэгч мандан бадрах маш ахын нэшигтэй өргөн цалан дутуулагч өнөөдөр жилийн баясгалантай налан түмэн ардын хаан дундаа онцгойр шалгарч шандас шөрмөс хүч чадал нь бүрдэн төрсөн цаг зэлийг баатруулагч Нинээ баяр цэнгэл наадмын түгээмэл жавхлан бүртгүүлэгч даншигын өсөх тэр начин Гантулга. Энэ баяр цэнгэл наадмын хүчээ бүхэн зүүн талын жигүүртэйгээ олсон аймгийн Сүмбэр сумын харьяат гончиг тавхайтай хүчийг үзэн урам ихийг уралдуулан хийж хүчийг үзэж барилдыг. За, энэхүү алдар золоонд дуудулсан даншиг наадмын золтнуудаар манлайлуулан даншиг наадам хүрээ зам 2022 хүчит өхийн барилдааны 3-ын даваа эхэлж байна. За, хүчит өхийн барилдааны 3-ын даваанд.